Барилгын подкастынхаа шинэхэн дугаартаа та бүхэнтэйгээ уулзч байгаадаа таатай байна. За энэ удаагийнхаа дугаарыхаа зочноор гэдгээр бүхэн өөрийн машин төрийн бас байгууллагын одоо үүсгэн байгуулагч, эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууцны зөвлөгч, архитектор Бацангил Хайгаврын ярилцахаар билсэн байна. Танд өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгэхээр Бацангил ах зүйлээ сайн сайхан юу байна? Ямар ажилдаар ажиллаж байна? За сүүлийн манай төрийн бас олгогчны их онцлогтой. Ер нь бол одоо нөгөө төрийн бас болоод зорилготой байгуулагддаг шүү дээ тийм ээ. Одоо юм нэг төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр. Тэгээ энэ төрийн бас болоод бол их онцлогтой давуу талын юм хөрөнгө иргэд өөрсдөө анх цуглуулж байгаа. Одоо өөрсдөө байшингаа барих зорилготой юм залуучууд цуглуулж байгаа. Тэгээ нэг 11 мянган залуучууд нэгдээд сошиалор. Тэгээ анхны уулзалтаа бид чинь нэг 600-ны батамшаа дүр заал дүрэн цуглуулж байгаа төрийн бас байгуулах байгуулсан. Тэгээ энэ төрийн бас байгуулгын одоо тэрхүүнээр би чинь 8-9 жилдээ ажиллаж. Тэгээ одоо манай төрийн суулгын гол одоо явуулж байгаа үйл ажиллагааны үгээр ер нь анх гишүүдээ бид нэг дөрвөн чиглэлд бүлэг болгосон. Ер нь газартай мөнгөтэй байна. Тэгээ газаргүй мөнгөтэй хүн байна. Энэ бол одоо гадаад ба монголчууд маань гэсэн. Одоо шууд утгаар нь ойлгол. А газартай хэрнээ мөнгөгүй хүмүүс байна. Энэ бол шууд утгаар бол гэрээр олон ирээд гэсэн. А бүр газаргүй мөнгөгүй гэдэг. Одоо хаач өөрөөр хэлсэлж байгаа залгаж болох гэсэн үг шүү дээ. Тэг юм. Тэгэхээр бид яг энэ чиглэлд энэ 9 жилийн хугацаанд маш олон ажлууд хийсэн байна. А газартай хэрнээ мөнгөгүй гэдэгтэй бид нэр олонсан байгууллагын одоо дэмжлэгтэй тийм хөтөлбөрт хамруулад иргэдийг одоо хашаанд сайхан амьдрах боломжийг бид нар бий болгосон байна. А газаргүй хэрнээ мөнгөтэй одоо гадаад байгаа иргэдтэй зориулад газраа нэг дараагаар тогтмол боломжуудын төслүүдийг одоо хэрэгжүүлээд явж байна. Харин газартай хэрнээ мөнгөтэй хүмүүс маань яах вэ гэхээр одоо биднээсийн бий болгосон технологийн дагуу нэг юм хамгийн сайн шийдэл байна шүү дээ. Өөрсдөө зориулаад бий болгосон. Тэр сайн шийдлээрээ шууд одоо энэ бүс хариуцсан компаниудаар байшингаа барих боломжийг олгож байгаа. Тэг бүс хариуцсан компаниуд гэдэг нь үндсэндээ бид нэг 9 дүүрэг 21 аймаг 330 сумыг одоо ингээд бүсгэж үзэж байгаа. Нийтдээ 360 бүсэд бид үйл ажиллагаа явуулж байна гэсэн. Дээрээс нь нэмээд гадаад байгаа монголчууд авч ажиллаж байгаа. Тэг одоогийн байдлаар бид чинь нэг 30 мянга орчим гишүүнтэй 200 мянга орчим дэмжигчтэй төрийн бас байгуулагдсан. Нийлэн өрөвжинд хэлсэн байх шүү тийм ээ. За тэгэхээр та бид хоёр өнөөдрийн ярих зүйл бол мэдээж амны орон сууцны талаар ярина. За тэгэхээр ярилцлагынхаа өмнө одоо амны орон сууц нь яг өнөөгийн нөхцөл байдал ямар байгаа юм бэ? Иргэд одоо амны орон сууц бариад маш их гарч байна тийм ээ. Яг энэ нь одоо ямар шалтгаантай юм? Энэ талаас та мэдээлэл өгөөч. Тийм ер нь бол яг нэгдүгээрт бол хамгийн түрүүнд энэ баригч орон сууцны шаардлага маань яг иргэдийн бүр 100% төр одоо шаардлага хангах чадахгүй гэсэн. Хамгийн наазах нь агарч болтоос эхлүүлэл тий. Амьдрал эхлэхэд 2-3 жилийн дотор агарч болт нь 100 ажиллахгүй болдог ч юм уу. Ингээд иймэрхүү нэгдүгээр тийм хас болно. Хоёрдугаар манайхан ч нэг орон сууцны тийм удаан амьдрах хүмүүс биш юм шиг. Ер нь ингээд хараад ахаар. Энд манайхан ч ингээд хөөгдөх дагаад тоглоулмаар он чөлөөтэй. Гадаа бас нэг монголчуудыг залах уу гэж сүүлүүд их ярьдаг. Үгүй юм. Аюухай. Их ажилласан хүмүүс юм биш. Тэгээд ажилласан хүмүүс чинь удаан ийм дөрвөн хааны дунд байхаараа тестдэг юм байна. Тэгээд гарч байгаа шалтгаан нь юусоо хамгийн ихний шалтгаан бол энэ л байхгүй юу. Тэгээд хашаандаа гараад бас нэг сайхан амьдрал маш хашаандаа нэг мод тарьмаар байна. Хөлөнд хийчмээр байна. Тэгээд нэг сайхан байшин бариад амьдрамаар байна шүү дээ. Тий. Энэ амны орон сууцны хаус дизайн каталогийн хувьд бол энэ чинь өмнө нь амны орон сууцны каталог гэж явж байсан шүү дээ. Энэ амны орон сууцны каталогийг өмнө нь яг энэ иргэн байшин барих гэж байгаа иргэн болгон тэр каталогийг гартаа барьсан байдаг гэсэн. Одоо байшин барих бол одоо бодож байгаа иргэн хамгийн түрүүнд гартаа барьж авдаг нэг юм одоо нэг зүг чиг тэгээ нэг юм гарын авлага шиг юм байгаад шүү дээ. Тэгээ энэ жилээс энэ хаус дизайн гэж нэртэй нэрийг өөрчлөөд хаус дизайн болж одоо шинжлэгдээд гэсэн үг. Тэгээ энэ барилгын мэн нь одоо 15 жилийн хойдоо зориулаад ингэ гаргаж байгаа. Энэ дээр олон яг одоо энэ нэгсэндөө имтлэн үсрүүлж хэлж болох аа тийм. Энэ амны орон сууцны ийм одоо нэг дандаа нэг одоо зүй талаас нь тийм энийг ингэж хийвэл зүг болно. Ингэж хийвэл буруу болоод байна гэдгийг ярьж байгаа нэг ийм одоо нэг имтлэн үсрүүлж байгаад байна шүү дээ тийм. Тэр хүмүүс төлхөө оролцохыг тэндэр нэмээд архитекторууд, инженерууд энэ чиглэлээр олон жил явж байгаа архитект, инженерууд одоо зөвлөхүүд, экспертүүд оролцсон. За тэгэхээр одоо иргэд маань амны орон сууц бариад гарах хүсэл сонирхолтой байдгаа гэж байна шүү дээ. Яг тэгээд ингэ амны орон сууц бариад гарах гэхээр яг тэдэнд тулгардаг алдаа дутагдал те одоо яг юунаас эхлэх юм гэдэггүй ч байгаа юм. Тиймэрхүү зөвлөд юу байдаг вэ? Тий, иргэд юу яа гэдэг? Ер нь бол иргэд хаус барих гэхээр
Миний зөвлөж байгаа юу гэхээр та бүр баг 2 жилийн өмнөөс юм төлөвгөө гаргаж гэж байгаа юм. 2 жилийн өмнөөс яг ямар машин барих гэдэг. Ямар технологийн шийдлүүд байна тийм ээ? Ямар одоо хаусны төрлүүд байна тийм ээ? Одоо ерөөсөө хаусыг сүлүүд манайх ингээд аяг уулын янзаар нэрлэдэг болооч тийм ээ? Канада хаус одоо ингээд төрөл бүрээр ингээд гой гой нэрвэл нь штэ. Ер нь бид нэрд ингээд их хэрэг боруулах таг. Ерөөсөө бид 3 төрөл ангилж ойлгох хэрэгтэй. Нэгдүгээр төрөөс юртийн сууц. Одоо биднээсээ бариад байгаа сууцуд багхгүй. А энэний дараа энэ амьдрын сууцны одоо нэг юм дараагийн үе шат руу явах цаг болсон багхгүй. Тэрний дараагийн үе шат руу явах одоо хамгийн их наалхмнууд ерөөсөө эрч хүчний хэмнэлд амьдрын сууц багхгүй. Хоёр дахь ойлголт нь. Гурав дахь ойлголт нь ерөөсөө пассив сууц. Ерөөсөө ингээд 3 төрөлд хоогод ойлгож гэж. Тэгвэл их хялбар бол. Тэгэхгүй ингээд төрөл бүрээ бид ингээд баг одоо халалтгүй байх шийдэр тий бүр тиг хийдэр гэдэг яруу эн чинь өөрөө хутлаалч байгаа байхгүй тийм ээ. Тэгэхээр энийг бид нэхээс нь зүг ойлгох. Ерөөсөө 3 төрөлд хуваагаад ийм төрөл байдаг юм байна. А тэгвэл бид нэр дараагийн үе рүү явж байгаа бол шууд бид хариуч болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Одоо эрсэмчний өмнөлт амьдрын сууцыг бид нэр туулаад тэрэнд амьдрал сураад тэрэнд ч амьрахын тулд агааржуултаас ахуулаад ингээд хэрэглээгээ удирдахаас ахуулаад айгүй бол юм байдаг байхгүй. Энэ бүгдийг сурчаад дараа нь пассив сууц руу явбал болох гэдэг шүү дээ. Ингэж л явах хэрэгтэй. За тэгэхээр хамгийн түрүүнд 2 жилийн өмнө төлөвлөх нь энэ тийм ээ. За түүний дараагийн алхам. Мэдээж одоо ямар төрлийн сууцнд амьдрах вэ гэдгээ сонгох нь байна. Сонгохын тулд тэдгээрээс судлах шаардлагатай болох бах тийм ээ. Эрдэн сууцыг бол одоо угаас иргэд мэдээж мэдчихэж штэ. Тэнгод одоо эрчим хүчний хэмнэлтэд сууц гэхээр яг ямар сууцыг хэлээд байна вэ? Энэ талаараас иргэд маань сайн мэдхгүй байж магадгүй тийм ээ. Тэгэхээр энэ дээр дэлгэрүүлээд бас тайлбарлал. Эрчим хүчний хэмнэлтэд сууц гэдэг нь ерөөсөө одоо хамгийн багт улаалдагдал бах тийм ээ. Маш өндөр битүүмжлэлтэй. Одоо юугээр бол яривал одоо бид нэгийн эсийн утал тахтайл өмсдөг шүү дээ тийм ингээд үйл болохоор ерөөсөө шууд утгаар гэж ажиллаж байна. Эсийн утаалтай. Эсийн утлыг хүн ингээд зүгээр шууд өгөлчүүл тэр чинь ингээд засвар цайхран салхи ороод ингээд яг өмссөн утга нь ойлгохгүй шүү дээ. Тэгээд тэр чинь өмсгөнд бол ингээд маш сайн оролтоор ороод ингээд тийм маш сайн ингээд битүүмжлээ тийм ингээд тэгээд ингээд эсийн утал руугаа хийхээр ингээд яг ингээд гоё орно да ингээд ямар ч одоо салхис ихгүй гэсэн. За тийм учраас хүмүүстээ өмд юу чинь ингээд бас бит ингээд битүү шууд ингээд салхис игээд ахаар юм өмсдөг шүү дээ ингээд доктороо цамцаа хийгээд ингээд тийм ч ингээд бүгд ингээд бүслэх мүслэх хүртэл бүгд өвтөн шүү дээ. Дэрэсэн тахтайлаа яаж өмсөх үү гэдэг тийм ингээд. Ерөөсөө яг иймэрхүү шууд зарчмаар бид ойлгож болно. Ишмш нэмэлт барьдаг. Тэгэхээр ерөөсөө дэрэсэн ингээд нөгөө одоо дээвэр боёо тийм нөгөө сайхан дулаахан малгай, лоузм малгай, төвстэй малгай тийм ямар малгай гэдэг нь тулаалдах малгайгаа тавьсан тийм яг ижил юм байна. Бидний утгаар ойлгох илүү ойлгомжтой бол. Тэгэхээр яг эрчим хүчний хэмнэлтэд барилга гэдэг за яг ингээнэр ингэж ойлгож болох юм тийм яг гол технологи нь юу юм бол? Ерөөсөө гол технологи нь ерөөсөө маш сайн дулаалах гэсэн. Одоо хурдийн сууцнаас бүр 3 дахин илүү дулаалахтай байна гэсэн ойлголт шүү дээ. Маш ингээнэр ойлгох юм бол. Тэгэхээр одоо ердийн сууц чинь бол нөгөө юу болж штэ бид нэг зуны уталтай өвлжчих гээд штэ тийм зуны уталтай өвл явах юм хэцүү үйлээ тий тэгээд давхар өмд байхгүйгээр ингээд тэгээд нэг өвлийн хөрт гэсэн чинь юм нэг юм нэмхэн өдөн хөрт тэгээд нэг юм одоо тэр нөгөө юм одоо юу болж штэ өвлийн хөрт гэсэн чинь ингээд яг үрсэн чинь яг өвлийн хүн юм шиг тий биш юм шиг тэгээд нэг юм хэцүү таарч ингээд өвлжчих гээд штэ яг л тэр ердийн сууцаа би оо тэр чинь ингээд юу яханд бол нөө дотор хүмүүс маань өөрөө маш их эрчим хүч ялгарулж ийж одоо маш их тийм эрч хүчтэй баг ийм халуун шатсан хүмүүс ийж тийм хөвцтэй өвлжнөд шууд утгаар нь ойлголт аа эрчим хүчний үйлдэл барилга гэдэг маань маш сайн одоо дулаасан байх нь бүтэмжтэй сайд тийм за тэгвэл бас дараагийн ойлголт түрүүний хэлсэнчлэн пассив барилга гэдэг аа тийм энэ одоо бүр дээшлээд бүр өндөр түвшинд очих гэсэн үг шүү дээ тэгэхээр пассивын тодорхойлолт нь юу пассив барилга маань өөрөө ерөөсөө одоо эрчимч нэмэлтэд барилгын дараагийн ойлголт байхгүй. Бүх юм дүрмтэй гэсэн үг. Одоо бүр зурцлаас авахлаад бүх юм яг тийм тусгай дүрм журмын дага дүрмийн дага одоо баригддаг ийм технологи пассив хаус гэж байна. Тэгээ үндсэндээ одоо нараар одоо сэргийлэгч хүчээр одоо асуудлаа 100% шийдэх чадвартай ийм технологи. Тэгэхээр нөгөө дулаалгач нь дахиад нэмэгдэнэ гэсэн үг. Тэ илүү эрчимч нэмэлтэд барилгаас одоо надруу тав дахин ч юм уу тий. За зам тохиолдод нэг дахин ч юм уу тухайн одоо нөгөө ажилсалт хаалга. Аюу мөх юм маш нарийн байхгүй. Нарийн одоо дүрмтэй тийм л одоо шийдлийг пассив хаус гэж.
За иргэдийн төвшөнд ерөнхийдөө одоо энэ гурван төрлийн суудлын тий алийг нь илүү сонгож амьдрах одоо байрах байгуулах боломжтой байгаад байгаа. Энэ талаар нь суралцж байгаа та. Тий юм бол иргэд ингэж байна. Эрчим хүчний үйлдэл барилгыг ерөөсөө мэддэг бол одоо 2-3 жил болж байна шүү дээ. Аа, ердийн суудлыг бид аль дээр үнсээ янз янзаар барьдаг лээ шүү дээ. Тий. Тий, пассив одоо сүлдэд бид нэр пассив суудлыг ямар ч одоо хаалтгүй байшин эдрэгэд хит их төрлөө шууд бүгд шуурах гэж байна. Аа, тэрлүү орох одоо тэр өртгийг төлөх чадвартай хүмүүс нэхлээд явах хэрэгтэй. Аа, тэрний наан бид нэг шин үеийг эхлүүлж шүү дээ. Одоо дараагийн үе эхлүүлж байгаа учраас тэрлөө бид бас ааж мааж маах хэрэгтэй. Ингээд энэ ч нэг өсөлтийн үе замраа яваад шүү дээ. Бид одоо энэ ердийн суудлаас салах цаг нь болцсон юм байна. Аа, тэгэл бид ирчмшний нэмэлтэд байлгаад амьдрах юм байна гэдэг л болох хэрэгтэй. Сайжруулалтыг үе шаттайгаар нь хийх хэрэгтэй гэсэн үг байна шүү дээ. Аа, ердийн суудч нь бол магадгүй зарим нь хасахтай тийм ээ. Аа, зарим нь одоо ирчмшний 10% хүртэлх үеийг одоо хангадаг бол ирчмшний нэмэлт байлгах чинь 50 хүртэлх үеийг хангах гэсэн үг байна. Аа, пассив бодоод ирэхээр бүр 95 хүртэл тийм ээ. Бүр 98 хүртэл анх нь шүү. Ингээд ойлгомжтой байгаа. Тий, тэгэхээр энийг л ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй манайхан сүүлдээ шууд пассив байшин барьна гэдэг ойлгоод байна. Энэ чинь бас маш том алдаа хийх гэж байгаа. Нөгөө бид нар чинь нэг канад технологи сайхан технологи оруулж ирээд тэгэд канад биш манай дураад уусан шүү дээ. Канад ч юм уу манай ч юм уу тэгээд бүр ингээд багц уусан шүү. Бүр нэг ойлхоо байлаад тий. Тий. Яг ийм болгож болмоор бай. Ягагт л яг энэ амьдрын суусан салбарт ажиллаж байгаа яг энэ чиглэлд нэг энэ ч нэг жоохон шинжлэх ухаанчаар илүү ингээд хүмүүст ойлгуулах гад энгийн байдлаар ойлгуулах гад ингээд хичээгээд явж байгаа хүмүүсийн хувьд бол энэ чинь тэр шиг цөөхөн шүү дээ. Аа. Ирэнд хэрвээ ингээд пассив байдлаа шуурад эхлэх юм бол ингээд шуурган давтаад тэгээд бүр багх болно шүү дээ. Тэгээд бид энэс нь айлгуулхаас сэргийлээд тэрийг одоо энэ бидний каталог дээр илүү нөгөө ойлгуулахыг бас хичээсэн маш энгийнээр. Бид ингээд нөгөө хит их нөгөө онлайн талаас нь ч юм уу хитрхийн ингээд тэр талаас нь ойлгуулахад ирээд ойлгохгүй юм ойлгохгүй болохоор шууд өөр хэрэг хийж эхэлдэг шүү дээ. Аа. Манайхны давуу тал нь тэр байна. Аа, ойлгохгүй тэрийг яг зөв юм. Аа, тэгэхээр энэ дээр бид нэг амьдрын суудлыг барих зөвлөмж 21 дараалл гэдэг юм аас байж байгаа. Энэ 21 дарааллын дагуу цаашаа ингээд ерөнхийдөө каталог маань ингээд тэр чиглэлийн хүмүүс рүү хүмүүсийг илүүдлэх оролцуулалт тайлбарлуулж маш энгийн байдлаар та нар тайлбарлаад өгөөч гэдэг байдлаар хөргөжлөөд явсан байж байгаа. Тэгэхээр ер нь бид эхлээд одоо шин үеийг эхлүүлэх гэдэг нь шүү дээ. Шин үеийг эхлүүлэх бид нар алдаа хийж болохгүй байхгүй. Эхнээс нь маш ойлгомжтой. Тэгээ эхнээс нь зуу дараалал хийгээс урчих юм бол энэ одоо тийм хэцүү зүйл биш байхгүй. Аа, манай төрөм суулгын гол нөгөө хүмүүст за одоо зааж сургаад байгаа сургал мөл зохион байгуулаад байгаа ойлгох хичээгээд байгаа юм чинь үхээр тэр зүв дараалалаар нь барьж сурчих гэдэг байхгүй. Тэр дараалын дагуу зүг хийчих. Аа, тэр дараалын нэг л орхивол тэгэл буруулчих байхгүй. Тэгэхээр тэр дараалал маань одоо энэ амьны орон зүйн каталогт маань эхнээсээ дуус одоо барь одоо амьны орон зүйг яаж төлөвлөхөөс эхлээд дуус хүртэлх бүх дараалал байгаа гэсэн үг тийм байна гэсэн үг. Тэгэхээр эрэгдэд очиж байгаа давуу тал маань ямар давуу тал байна? Ер нь бол энэ чинь нэг хамгийн анхны одоо гарын авлага шүү дээ. Гарын авлага дундаа бүр илүү тодорхой энгийнээр ингээд танд хэлд ойлгуулчих. Аа, жоохон юм сэргэлэн хүн бол барь хин каталогийг барьж чаад өөрөө байшин гаргаж байгаа байхгүй. Тийм хэмжээний ойлголтыг авчна гэсэн үг. Аа, хамгийн ойлголт нь зөв байх юм бол тэр хүн юу хийхээ, яаж хийхээ мэднэ гэсэн үг шүү дээ. За, каталогт маань ер нь яг та ингээд дурдаад хэлвэл ямар ямар одоо юунууд орсон байгаа, ямар ямар нийтлүүд орсон байгаа вэ? Амьны орон сууцны чиглэлийн мэрэгжлнүүд нийтлэл бичиж иргэдэд одоо тийм анхаачны мэдлэг өгөх зорилгоор нийтлүүлсэн байгаа шүү дээ. Одоо миний харж ирсэн хамгийн анхных нь эхнийх нь бол санхүүгээ төлөвлөхөөс эхлээд тийм. Ер нь юу гэсэн байж байгаа? Хүмүүс нэг зүйлийг юу гэсэн ойлгодог байсан. Санхүүг төлөвлөхгүйгээр шууд газар шурааны ажил шууд газар хийхээс сүр хийхээс юу гэсэн байшин барих нь гэж ойлгоод яваад байдаг гэсэн. Хамгийн чухал юм нь юу гэсэн санхүүг зөв төлөвлөх. Тэгээ санхүүг зөв төлөвлөхөд санхүүг төлөвлөж эхлэхээс эхлээд ямар зардлууд гарах вэ гэдгийг тодорхой болгоод ингээд дараалал үүсгэчих юм бол тэр зардлуудыг хэмж болдог аргауд нь байна. Тэгээд ямар төрлийн зарлууд гарах нь тодорхой гэхээр ямар төрлийн ажил хийх нь тодорхой байж байгаа. Тэгэхээр бид нэр хамгийн эхлээд одоо хүмүүс шууд зураг хийхээр бас хүмүүс ойлгохгүй байна. Тэгвэл санхүүгөө бэлдчихвэл зургаач хийж чадах нь байна. Тэрний өмнө бэлхэр ажиллагааг хийж чадах нь шүү дээ. Тэгээд санхүүг төлөвлөгөө учраас бэлхэр ажиллагаа ингээд хасаад зурга хасаад тийм ингээд
тэрийг зардал хэмжинэ гэж ойлгоод байгаа. Гэтэл эсэргээрээ хүмүүс нэг том алдаагаар юм гэхээр шууд цөр хийгээл ингээд эхэлчих юм бол тэр өмнөх зардлуудыг хэмжлэх гэж ойлгоод байх. Тэр зардал нь үндсэндээ тухайн барилгын үндсэндээ 3% л эзлэнэ. Тэгээ тэр 3% хэмжлэгээд баг 10 дахин илүү зардал гаргасан гэдэг. Ерөөсөө л ялгааны. А тэгвэл та санхүүг төлөвлөөд яг юу хийх гэдгийг дараалал нь хийгээд явах юм бол харин тэр нөгөө 10 дахин илүү байснаас илүү бүр дахиад 10 дахин илүү зардал хэмнэх боломж байна гэсэн. Ерөөсөө хоёр төрөл болно шүү дээ. Нэг бол та өөрөөсөө ингээд мэдгүйгээр маш олон зардал гаргах чинь. Төлөвлөгөө ингээд маш олон илүү материал авах чинь. Зардал гараал гэж тийм ээ. Ядаж нөгөө хүн ажил хийх хүмүүс хоол идэх гэдгийг л тооцоогүй юм жийдэг шүү. Тэр чинь хоолч нэг хэвчл бас яваад байгаа шүү. Тэ. Тэгэхээр ингээд ингэж хийх юм уу эсвэл энэ зарлаа хэмж хийх юм уу гэдэг ийм хоёр л юм харагдчих. Тэхинд бол ерөөсөө санхүүг төлөвлөсөх төлөвлөхөөс эхлүүлээд тийм ингээд ажиллаа яаж зөв дараалал хийх вэ гэдэг ийм аргад байж байгаа. А энэ бид нэгэд оруулсан дараалал маань ерөнхийдөө ингээд байшин болгох дараалал гаргана гэвэл энэ чинь маш олон юм хийх болчих. Тэгэхээр бид ерөнхийд нь гаргасан байж байгаа. А энийг хүмүүс илүү өөрийнхөө байх чадвар дээр байшин тохируулаад дараалал ингээд өөрчлөөд тийм ээ. Тэгтээ энэ үндсэн дараалал чинь ер нь бол одоо зүг чиг гэсэн шүү дээ, лож гэсэн үг байхгүй. Ийм л юм байж байгаа юм. Тэгэхээр яг энэ чиглэлийн одоо жишээ нь ингээд агааржуулт их иргэд юусоо мэддэг байхгүй. Агааржуулт юу нэрхэх юм хэрэггүй юм. А тава хайчих. Тэгээд гол юм нэг хайчих. Нөгөө байшин ч амьсгалах хэрэгтэй гэдэг тийм. Тэгэхээр амьсгалах тэр нөгөө тэр дотор орж байгаа агаарч хүн амьсгалж шүү дээ. Тийм юм уу болгочих юм бол энэ нөгөө байшин ч бас болохгүй. Тэгэхээр яг тэр чиглэлийн мэрэгжлийн хүмүүс нь энд дээр агааржуулт чинь ийм байх хэвээр. Юу нэг аажуулт гэдэг ийм нүсэр юм байдаг. Гэхдээ та энэ хамгийн энгийнээс нь эхлээрээ эндээс нь ихэд ойлгоод тэр өөрийнхөө байшин тохирсныг хийгэрээ гэдэг ингээд мэрэгжлийн хүмүүс зөвлөд явсан байж байна. Зөв зөв. Тэр өөрөө иргэдэд маань зориулсан маш их мэдээлэлтэй зүйл болсон гэж миний хувьд харж байна л да. За тэгэхээр одоо нөгөө мэрэгчлүүдийн орсон мэдээлэл зөвлөгөөнөөс гадна яг нөгөө хаваас нэдэ маань метр квадрат хаваас нэдэ маань загварууд байгаа шүү дээ. За тэд нар нь одоо хэдэн метр квадратаас эхлээд 40 метр квадрат хүртэлх ямар ямар төрлийн хаваасны мэдээлэлд орсон байгаа. Мөн тодорхойлтын дээрээс нь одоо план зэрэгүүдийн талаар та бас нэг товчхон тайлбарлаад өгөөч. Тийм. Энэ одоо бид нэг юу яаж байгаа? 80 м квадрат хүртэл. Тэгээд 80-аас 150 м квадрат, 150-аас 200 м квадрат. Тэгээд тансаг зэрэглийн хаус гэдэг ингэ явчих. Энэ чинь бас л ялгаагүй ингээд нэг бид өөрсдийн хэрэгцээгээ тааруулаад ингээд 80 м квадрат хүртэл төлөмж болдго юм байна. 80 м квадратаас илүү болоод ирвэл гэт нөгөө байшин ч илүү нөгөө одоо төлөврийн одоо санхүүгээ маш сайн төлөвлөсөн хүмүүсийн хийх шийдлүүд явж гэсэн. А бид яг өөрсдөө тохирсон санхүүдээ тохирсон тэм шийдлүүдийг бас хийж болно гэсэн юм шийдлүүд явж байгаа. А энэ одоо орсон 80 м квадрат хүртэл одоо хаусны загварууд нь болохоор одоо энэ дээр ингээд явж байгаа тийм ээ. Тухайн одоо ингээд хамгийн ихнийхээр нь тайлбарлая л да. Энэ 80 м квадрат эхлэхэд ингээд тодорхой тайлбар нь явж байгаа. Тэнгууд энэ 80 м квадрат цагрын бидний ийм сэтлэгүүд нь шүү дээ. Хүмүүс ингээд барилгын зурцлалтад болохоос өмнө эскиз зураг гэдэг юм маш сайн хийх хэрэгтэй. Тэр эскиз зургийн одоо сэтлэг өгж байгаа. Тэгэхээр энэ үнэхээр таалагдчихвэл энийг өөрийн болгоод яг өөрт хэрэгцээтэй тэр орон зайгаа одоо байршлын одоо дахин төлөвлөх нь шүү дээ. Дахин төлөвлөд мэрэгжлийн хүнтэй суулгаад энийг өөрийн болгож авах. Ингээд энэ мэтл ингээд одоо зүйл ороод явсан байж байгаа. За. За, төрөний таны хэлсэнчлэн нөгөө нэг төлөвлөгөөн дээр нэмээд одоо иргэд маа нөгөө ашиггүй талтай ихтэй амны оронсоо циферц мэдэг тийм ээ. Одоо хаус гэд ярангуут л ерөөсө 2 3 давхар гэж тооцдог шүү дээ. Тэгэхээр ерөөсө ашигтай талбайтай хаус одоо хийхийн тулд одоо юун дээр анхаарах хэрэгтэй болов? Одоо бид хэд нэг зүйлийг энэ хугацаанд илүү ойлгосон. Иргэд нэг ингэдэж штэ. Анх хаус гэдэг ойлгохоор 2 3 давхар тийм тансаг, гой чамин ийм байх нь гэд ойлгохдоо шууд утгаар нь ойлгочихгүй. Яг энэ миний хэрэгцээнд ямар хэрэгтэй гэдгийг ойлгоогүй шууд утгаар нь гэд олон хаусууд барьсан хүмүүс байна. 3 давхар хаус барьсан. Тэгээд 3 давхартаа гарч үзээгүй 2 жил болж байгаа гэдэг чинь хайрын үлдэх хөдөл тээ. Тэгээд танай тэр 3 давхарт юу байгаа гэхээр новшоо агуулгалчихсан. Тэр үндсэндээ навш бол нэг тэр харанхуунд эсвэл нэг тэр чин дугуй мугуй ингээд янз бүрийн хог л оолж гэсэн шүү дээ. Толгой дээр болоод байгаа. Тэгэхээр бид нэг
яг өөрт хэрэгцээтэй тэр орон зайг төлөвлөхөд үндсэндээ нэг юм тодорхой зүйл харагдаж байна. Манай энэ төслийн сургалтууд дээр харагдаж байна. Хүн ингээд 80 м квадрат хүртэл 3 өрөө унтлагын өрөө төлөвлөнө гэдэг нэг юм үндсэн юм одоо нэг юм юу байгаа дэжтэй. Стандарт маяг юм байгаа дэжтэй. Тэнгууд тухайн хүн яг өөрт хэрэгцээтэй ингээд хэрэгтэй тэр метр квадратыг төлөвлөхөөр бүр 65-д 3 унтлагын өрөө багтаач чадчих. Тэгэхээр 18 м квадратыг те 15 м квадратыг хэмжлэх гэсэн үг. Шаардлага орон зоо хэмжиж байгаа. Тэрийг одоогийн зах зээлийн өртгөр бодоод үзвэл 30-40 сая төгрөг хэмжиж байгаа. Энэ яг өнөөдөр бид нар хэрэгтэй болоод шүү дээ. Бид эндээс л их хэрэгтэй. Тэр шаардлагагүй орон зай яг өөрт хэрэгцээгүй тэр зүйлсийг төлөвлөж хамгийн ихэнд тэнд мөнгө төлөөд дараа нь тэр нөгөө ашиглалтын зардлыг тэнд төлж амжирах шаардлага байгаа мөнгө гэдэг болох цаг болсон байна. За тэгэхээр амны орон сууц одоо барих гэж иргэд маань зориулсан одоо юм хавас заа ин каталог маань гарсан байх шүү дээ. Тэгэхээр та одоо яг одоо ингээ 27-ны цаг болоод одоо иргэд манаас амны орносоос барих гэж төлөвлөж байгаа тийм ээ. Тэгэхээр тэр иргэд энэ одоо каталогийг худалдаж авснаар ямар мэдээлэлтэй үлдэх вэ? Тэр талаар таас тайлбарлаж өгч. Ер нь одоо иргэд одоо хувийн сууц бариад тийм амны орносоос бариад ингээд амьдрахтаа ер нь хамгийн дөрөнд одоо хүмүүс бодож эхэлдэг болж байна. Нөгөө ашиглалтын зардал тийм дараа нь амьдрахад тав тухтай байх уу гэдгийг бодож эхэлж байна. Өмнө нь юу юуг л нэг юм одоо сошиал байгчдын хэлээ шүү дээ. Гэтэл одоо тэр нэг тав тухтай байх, дараа нь тэр нэг байшин төр хүнчний юмдрахад нэг юм гоё асархлын юм дээр амьдрах хэрэгтэй байна л да. Тэр зүйлийг мэддэг болчих. Тэгээ хаанаас яаж эхлэхээ мэдэхгүй одоо маш олон иргэд байна. Одоо өдөрт надруу ингээд маш олон дуудлага ирж байна. Өдөр нутаг тийм ингээд бүр сурам даяар ингээд хүмүүс байшин барьд амьдрах л тийм байшин ашин төр байшингаа сайжруулах гэдэг аяг болон асуултуудыг ярьж. Би тэрийг нэг дуудлага аваад өдөржин дуудлага аваад өгөх боломжгүй шүү дээ. Тийш. Ер нь нат яг ижлэх юм зөвлөх архитектур бүх завгүй байна. Тэгэхээр тэр болгонтой утсаар одоо давж чадахгүй мэдээллийг энэ каталогид барьчих юм бол тэднэрт баг ярьж байгаа юм шиг тийм ээ. Одоо мэдээ зөвлөх мэдээлэлд авчих байхгүй. Хүн зөв мэдээлэлтэй зөв ойлголттой болсон байвал хаанаас яаж эхлэхээ мэдээдэн шүү дээ. Хин дээр очих тийм хинтэй уулзгаа мэдээдэн шүү дээ. Тэгэхээр яг миний зөвлөж байгаагаар бол би хүн болгонтой уулзаа зөвлөө өгч чадахгүй. Харин та Настаа одоо энэ надтай адилхан энэ олон жил явсан архитектор инженерүүдтэй уулзаад одоо тэднэрт бүгдийн нэг дор суулгаж байгаа зөвлөгөө авч амжихгүй шүү дээ тийм. Тэгэхээр бүгдийн баг нэг дор суулгаж зөвлөгөө авч байгаа юм шиг энэ каталогийг бариад эхлээд энэ каталогыг гартаа барьчих. Тэгэл ойлголт авчих юм ерөөс. Эхнээсээ бас хурц байшаа мэрх бүх ойлголт бүгд байж байгаа гэсэн. Тэг ерөөсөө хаанаас яаж эхлэхээс хойлоо ингэ бүх мэдээлэл нь энэ дэр байж байгаа. Энэ нөгөө өмнөх одоо каталогуудыг бодвол эн илүү нөгөө сайжруул шинжилэлт хийсэн шинжилгээтэй өмнө нь яг магадгүй хүмүүс ингээд яхаар бүрэн нөгөө нэг бүр ярилцж байгаа юм шиг ойлголт хийвч чаддаг байсан баа. А би бол энэ дээр бэтгэлтэй хэлнэ. Та яг ингээд нартай ярилцж байгаа юм шиг тэр инженерүүдтэй зөвлөхүүдтэй энэ инфлюенсерүүдтэй ярилцж байгаа юм шиг одоо мэдээлэл зөвлөмдөлөд авчна. Иргэдэд зориулсан хамгийн энгийн ойлгомжтой хэлээр нийтлэлд нь бичигдсэн байгаа гэсэн шүү дээ тийм. Тэгэхээр иргэд бол яг ярилцж байгаа юм шиг мэдээлэл авах нь. Ер нь бол энэ инженерүүд архитектор чинь тэр бол хүмүүс хүнтэй уулзаад ингээд нээлттэй ярилцдаг хүмүүс биш шүү дээ. Ингээд нөгөө үндс юм руу төвлөрөө сууж байдаг ярь. Завгүй тэгээд тийч нэг ярих чадвар маш бага сурсан хүмүүс. Харин бичиж үл чадна. Тэгэхээр энд ингээд тантай ярилцж байгаа юм шиг бичигдсэн байж байгаа учраас та энийг л хамгийн түрүүнд барьчих. Тэгээд дараа нь одоо тэр мэргэжлийн хин дээр очих бол тавруу мэднэ гэсэн үг шүү дээ. Ийм л юм байж. За ингээд амны орон сууцны талаар хэрэгтэй зөвлөгөөг одоо ирээдүйдээ зориуллан хүргэхээр ирсэн Бацангилах та маш их баярлалаа. За цаашдаа ажил хөдөлмөртлөнд өндрөөс өндөр амжилттай хүсье. Маш олон иргэдэг одоо өөрсдөө хүссэн те хүссэн загвар амны орон сууцтай болохт нь туслан ажиллаарай гэж хүсэж байна. За баярлалаа. Тэгээд намайг өрөөд ингээд бас авчраад те ярилцсан баярлалаа. Тэгээд би нөгөө энэ каталогийг бас ингэж хүмүүст тайлбараад өгчихсэн гэж бодож байл бас. Энэ чинь бас ингэж зориод тийм ээ олон хүмүүс энд оролцоод ингэж бид нар ч бас нэг хүний төлөө сэтгэлтэй хүмүүс болоод шүү дээ. Танд л зориулж тэр үгийг хэлж байгаа учраас энэ каталогийг таад нэг хамгийн дөрөнд гартаа барьчаарай тийм ээ. Тэгээд ханаас эхлэхээ та өөрөө мэднэ. Энэ танд хэлээд өгнөөр. Тэгээ баярлалаа. За баярлалаа. Ингээ дараагийн дугаараараа уулзцгаая. Каталогийн номын Good Price оргил худалдааны төвийн сүлжээ дэлгүүрүүд
Барламент төгөлийн редакц, Интерном, Majestic, Азур номын дэлгүүрүүд Монгол шуудан болон түгээмэл шуудангаар захиалах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг 70.1.33.33, 91 тэгтэг 1233 дугаараас лавлана.